Дэтүрд гаргах шүүхчийн ажлыг бас дуусгахур болох энэ асуудал бас хуулийн дээр бас тодорхой бус юм заасан байгаа гэдэг нэг ийм заалт ярьчих шиг боллоо. Тэгээд шүүхийн тухай хуулийн 41 дээр чин уулан дэтгүр авах насанд хүрсэн шүүгчээр 25 жил ажилласан хүн бол өөрийн хүсэлтэрийн ингээд дэтгүр гаргахаар заасан юм байна. 42-9 дээр өндөр насны дээд хязгаар төрсөн бол дэтгүрт гарна гэдэг ингээд тодорхой заасан байна шүү дээ. Тэгээд яагаад одоо ингээд дэтгүрт гарсан хүмүүс яа нэгдүгээрт гарахгүй байгаа юм бэ? Яг энэ дэтгүрийн насанд төрсөн яг хэдэн хүн байгаа юм? Та дэтгүрийн нас чинь 55-60 нас л байгаа шүү дээ. За сүүлд төрийн албаны тухайн хуулиар одоо 60-65 болсон. Гэтэ өөрийн одоо хүсэлт гарахгүй бол тийм шээс энэ дэтгүрийн авах насанд төрсөн гिचнээ шүүгч байгаа юм бэ гэдэг дээр энэ дэр нэг тодорхой хариулт хэлж өгөөч. Энэ уулын хуулийн дээр нь тодорхой байгаад хахад яагаад одоо түрүүн энэ ардынас идэгшүнд бас иймэрхүү хариулт хэлж байна? Энийг бас гайхаж байна. За хоёр дахь асуудал дээр шүүхийн нэр хүнд бол муу байгаа. Хангалтгүй байж байгаа. Салхитын мөнгөний орд гээл одоо баахан одоо шүүгч нар авилгалд орсон. Маш хангалтгүй байж байгаа. Ялангуяа орон нутгад болон энэ Улаанбаатар хотод энэ төлбөрийн чадваргүй иргэдэд өмгөөлөгч яваад шүүхэр шийдвэр гаргадаг. Дандаа нөгөө тал шийдвэр гарч дандаа ялгууртаа ханддаг юм асуудал байж байгаа. Энийг хэн болгон ярьдаг юм? Би одоо орж ирсэн энэ хоёр шүүгчийг гэсэн нэг хэдэн сарын дараа миний хүн тэрний хүн гээл ярина. Тийм л юм явж байгаа. Одоо манай энэ хурал дээр ч гэсэн яригддаг шүү дээ. Нэг шүүгч юм уу прокурор ах юм бол тэр их хурлын гишүүнтэй уулз, тэр одоо их хурлын гишүүнтэй тэр шүүгчээрээ дамжуулж уулздаг гэдэг ч юм уу. Ийм болцсон. Тийм учраас би анхан шатны болон энэ давх шатны шүүгч нарт ер нь энэ дээд шүүхийн шүүгч нар ер нь гаргасан шийдвэрт нь хяналт тавьдаг юм уу? Арга зүйн зөвлөгөө өгж ажилддаг юм уу? Энэ тал дээр одоо надад бас нэг хариулт хэлж өгөөч. Үнэхээр одоо анхан шатны дээр давхын шатны дээр бол энэ хууль урд завхарч байгаа шүү. Олон иргэд одоо охирч байгаа. Хүн болгон мэдчихэж байгаа. Тэгээ одоо сахилгын хороо бид нар байгуулсан. Сахилгын хороо. Нөгөө сахилгын хороо одоо ажиллаад нэг 5 шүүгчд хариуцлах тооцсон юм байна шүү дээ. Салхитын мөнгөний ордод одоо холбогдсон. За тэр өмгөөлөгчтэй одоо холбогдсон эдгэр шүүгчдэрт хариуцлах тооцсон юм шүү. Үнэхээр хангалтгүй байна. Үнэхээр одоо харамсмаар байна. Энэ сахилгын хороо одоо ханхан болон давхын шатны шүүгч нарт нэгдүгээр одоо хяналтаа тавих хэрэгтэй шүү дээ. Гаргасан шийдвэрт энэ. Олон нийтээс одоо санаа хүсэл дөрвөл хумлын одоо авч шийдвэрээ гаргах хэрэгтэй шүү дээ. Тэг ийм төвшөнд ажиллаж байгаа юм шиг бид нар ер нь хэнд итгэх юм бэ? Хэнд итгэх юм? Хоёрдугаар энэ дээд шүүхийн асуудал байна. Энэ хууль тайлбарладаг. Нэг иргэний эрэг, эрүүгийн эрэг процессийн хуулийг тайлбарлаад өгдөг. Тэгээ салбарын хууль, захиргааны хуулийн дээр ерөөс тайлбар хэлдэггүй. Энэ салбарын хуулийн дээр захиргааны төвшин дээр бол маш олон зөрүүтэй хуулийн юм зөрчилтөнтэй ийм ажлууд явж байгаа. Ямар ч тайлбар гаргадаггүй. Энэ дээр одоо та томлогдчих юм бол одоо яаж ажиллах юм? Ялангуяа түрүүний миний асууддаг тэр анхны шүүгч болон давхын шатны шүүгч шүүгчийн гаргасан шийдвэрийн одоо хямдаг. Энэ одоо салбарын болон захиргааны иргэн одоо шүүхтэр одоо бас тайлбар гаргадаг. Энэ тал дээр одоо бас ямар одоо юутэй бодлогоор одоо ажиллах юм бэ гэд. Тэг хин нэгний нөлөөнд таад маань битээ автаарэ. Хин нэгний нөлөөнд. Хариулт хангалтгүй бол мэтгэлцэх зарчмаа асуулсан. За хариулах. За шүүх ерхий зүйлэн дараа. Цүмбэрл амдар 83. Инг төвшин гишүүний асуултанд хариулъя. Шүүгчийн тэтгэвэр тогтоох насны дээд хязгаар 60 нас гэж энэ хуулийн заасан байгаа. Одоо маргааш 5 дахь өдөр шүүхийн ерөнхий зөвлөлийн ээлж хуралдаан болно. Тэр хуралдаанаар бол 60 нас хүрсэн бүх улсууд бол үндсэндээ чөлөөлөгдөх болцлоор сул оронтой нь зарлагдана. Ингээд ерөнхийдөө одоо бидний чинь ер нь бол ажил авахаас өмнө бас нэг 2 жил шухам хугацаанд бол хуучин ерөнхий зөвлөл бас сайн бүрдээгүй, шинэ ерөнхий зөвлөлийн бүрдэх процесс нь жоохон удаан байсан. Энд нэлээд асуудал хуримтлагдсан.
Тэгээ бид нар ямар ч хэсэн гэсэн эхний хагасд бол энэ асуудлаа шийдэж байна. Ингээд 60 настай 60 нас тэтгэврийн насанд хүрсэн шүүгчдийг чөлөөлөх асуудал бол энэгээр үндсэндээ одоо дуусгавар болж байгаа. Цан одоо 60 нас хүрээд тэтгэвэр тогтоолго насанд хүрчээд ингээд ажиллаад байгаа хүн бол байхгүй болно гэж. За дараа нь бол тэр 55 нас хүрсэн тэгээ 30 наснаас дээш жил юу 30-аас дээш жил шүүгчээр ажилласан гэдэг ийм шалгуур байгаа юм. Тэгээд энэ 40-р зүйлд бол шүүгчийн бүрэн эрхийг дуусгавар олгох гэж байгаа. 42-т нь ерөнхий зөвлөлийн сандлыг үндэслэн ерөнхийлөгч дараах үндслэлээр шүүгчийн бүрэн эрхийг хугацаанаас нь өмнө дуусгавар олгож чөлөөлнө гэдэг ийм жагсаалт байгаа. 9 зүйлтэй жагсаалт. Ерөөсөө энэс өөр үндслэлээр бол одоо ерөнхийлөгчд өргөж барьж шүүгчийн бүрэн эрхийг хугацаанаас нь өмнө дуусгаж болохгүй гэж. Тэгээд энэ 9 зүйл дотор нөгөө зүйл маань байхгүй. А бид нар бол шүүхийн ерөнхий зөвлөл бол шүүгчийн одоо эрх ашгийг хамгаалах хэрэгтэй. А ямар нэгэн одоо байдлаар шүүгчдийг бол хууль зөрчсөн байдлаар одоо бүрэн эрхийн дуусгавар олгохын эсрэг үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Тэгээд энэ хуулийн судлаад байгаа. Тэгээд энэ 9 зүйл дээр одоо хэрвээ нэмэгдээд ороод ирэх юм бол болох байх. Энэ 9 зүйл дотор байхгүй бол одоо бид нар Монгол улсын ерөнхийлөгчд шүүгчийн бүрэн эрхийг нэг хугацаанаас нь өмнө дуусгавар олгож чөлөөлүүлэхээр ингэж өргөж барих юм боломжгүй багтах. Яг энэ хэрэгцээ л асуудал. Ингэж ойлгоод тэгээд ямар ч хэсэн манай дээд шүүх энэ дээр нэг тайлбар гаргаж өгөх болов уу гэж найдаж байна. А тэгээд энэ бол шүүгчийн баталгааны хэсэг дээр орчихсан тогтоолгоно гэсэн үг үсгтээ. Тэгэхээр шүүхийн ерөнхий зөвлөл шууд тогтоочиж бас болохгүй. Өөрө хүсэлт гаргаж тогтоолгомор шинжтэй бүр одоо ингээд бичвэр нь хүртэл тийм байгаад байгаа юм. Тэгээд энэ дээр бол одоо бас нэг шийдэл гарах байхаа. Баярлалаа. За төмөр тоогийн төвшин гүшүүн тодруулъя. За энэ тэтгэврийн дээд насанд төрсэн шүүгч нарын нэгдүгээрт тэтгэврт нь гарах нь зөв баха, залуучуудаас байр суурэ тавьж өгөх хэрэгтэй бах. Хоёрдугаарт би энэ шүүхийн тухай хуулийг түрүүн танд уншиж өгсөн. Энэ 41 дээр за энэ тодорхой заасан байгаа юм ба шүү. Дээр нь одоо нийгмийн даатгалын тухай хуулийн дээр ч байж байгаа шүү дээ. 20 жил ажилласан нийгмийн даатгал төлсөн тэтгэврийн одоо насанд төрсөн хүн бол тэтгэврээ шууд гарна гэдээ заасан байж байгаа. Энийг нэгдүгээр хэрэгжүүлж бас ажиллаарэ гэдгээс хэлмээр байна. Хоёрдугаар би тэр сахилгын ороотой холбоотой асуудал ярьсан. Яаж ажлыг сайжруулах юм? За гуравдугаар энэ төрөө энэ анхан шатны болон давх шатны шүүхийн шийдвэрүүдэд одоо бас дээд шүүх хяналт тавьдаг юм уу? Гаргасан шийдвэр төр энэ дээр одоо ямар бодлого барьж ажиллах юм? За энэ нөлөөнд битээ автаарэ. Хин нэгнийг одоо намайг томилсон, дэмдсэн гэдэг байдлаар асуудал битээ андаарэ. Ер нь одоо бидний их хурл хариулах маань. За шүүх ерхий зүйлийн даргалчд авч гаруулж. Зөмөр хамдар 83. Сахилгын ёсчийн асуудал шүүх ерөнхий зөвлөлийн бүрэн эрхийн хүрээнд байсан одоо бол тусдаан салангу болсон. Сахилгын шүүгчийн сахилгын хороо байгуулагдаад бол шин дутамч гэлээ гэсэн бас нэлээд ачаалттай ажиллаж явах шиг байна. Тэгээд одоо энэ сахилгын хорооны ажил бол шүүхийн ерөнхий зөвлөлийн чиг үүргээс тусдаа учраас энэ талаар би бас нэг тайлбар хэлмээргүй байна. Ер нь бол энийг хуулийн дагуу байгуулсан явдал зөв болсон баха гэсэн тийм итгэл үнэмшилтэй байдаг. За шүүхийн төрөнд нэг хэрэг шийдвэрлэх талаар шүүхийн процесстэй холбоотой бас асуулт асууж байна. Ингээд шүүхийн ерөнхий зөвлөл бол шүүн таслах ажиллагаанд оролцохгүйгээр тэгээд өөрийнхөө чиг үүргийг шүүхийн бие даасан байдал, шүүгчийн хараатус байдлыг хангах чиглэлээр үйл ажиллагаа явуулна. Ажиллах нөхцөлийг хангана гэсэн ийм чиг үүргтэй. Энэ юу асуусан?
Дээч үхв. Дээч үхч угаасаа тэгс тол. 84 за давчханд ажилч баярмаа. Шүгч. За. Их төвшин гүшүүний асуултанд хариулъя. За дээч үх доочтын шүүхэдтэй арга зүйн зөвлөгөө гэж ажилт юм уу? Хэл тавьд юм уу гэж байна. Юу хууль заасан үндэслэлээр шийдвэрийн үндэслэлийг хянаж давзалтах хяналтын шатны гомдол гаргасан тохиолдолд дээч үх бол хэргийг мөн шүүхэн тухай хууль заасан гурван үндэслэлээ бүрдсэн гэж үзвэл гомдлын үндэслэл бүрдсэн гэж үзвэл авч хянана. Харин доочтын шүүхтэй арга зүйн зөвлөгөө өгөх гэдэг юм уу одоо тиймэрхүү асуудлаар бол харилцах боломжгүй. Энэ маань өөрөө эргээгээд нөгөө шүүх дотроо бие биендээ нөлөөлөх асуудал бол хувирна. Эсрэгээр нь нөлөөллийн мэдүүлэг хөтлөгдөх асуудал бол хувирна. Тийм учраас бол тийм ойлголт нь өөрөө хуулиар хязгаартай гэж ойлгох нь. Хууль заасан үндэслэлээр шийдвэрийн үндэслэлийг, магадлалын үндэслэлийг хянах нэ. Хоёрт нь нөө салбарын хуулийг яагаад тайлбарлах? За, Батбаатар шүгч. Шүүгийн шийдвэрийг хянах үндслийг хуучсан учраас нөө анхан болон давзалтны шийдвэр болгоныг хянах эрх хэмжээ болохгүй л да нөгөө түрүү ярьлаа нөгөө дотоод гадаад тус бас дотоод таа бас хараат тус байх ёстой хэрвээ ийм эрх хэмжээ байвал эн чинь шийдвэр болгоныг гомдол гаргаагүй хэрэг болгоныг хянах асуудал хөндөгдөх учраас хуучин бол байсан л да ийм ял тэгээд ер нь бол арссан зүйл батлагснаас шинэ ус үхэн тухайлаас ойл энэ асуудал байхгүй бас тэр хараат тус байдалтай холбоотой учраас За тэр сахилгын хорооны тухайд одоо бид ч бас нөгөө бид тусдаа бид даасан үндсүүлийн байгууллага учраас хэлж мэдэхгүй байна. Зүгээр өчигдөр үлэн уржигтэр мэдээ гаргаж байхын би сонссон. 500 гаруй шүүгчтэй шүү дээ манай ус. Тэгэхэд 289-ийг хэрэг сахилгын хэрэг үүссэн гэж гэхшиг болсон. Тэгэхээр одоо бодвол энэ үүссэн хэрэг болго шийдэгдэх байлгүй. Тэгэхээр одоо нөгөө шийтгэл авсан шүүгчсрийн тоо өсөх юм байна гэсэн миний хувьд бол тийм бодол төрж ирсэн. А тэр хууль За одоо төр отор ярьж байгаа юм шүү. За би